Хүүхдүүдээ хичээл эхлэхээс өмнө дараах зүйлсийг бэлтгэрэй. Өнгийн цаас, савуу, хайж, эсгий бал. Ямар нэгэн жижиг цаасын харьцааг бэлтгэрэй. Хүүхдүүдийг энэ хоёр хүүхэд юу хийж байгаа юм бол та нар юу гэж бодож байна? Хогоо хаяхдаа ангилж ялгаж хайдаг. Хогийн сав нь өнгийн тэмдэглэгээтэй байдаг. Шил даазыг улаан өнгийн тэмдэглэгээтэй хогийн савнд хийн. Хунцар гэлгаруудыг ногоон өнгийн тэмдэглэгээтэй хогийн савнд хаядаг. Цаасны хогоо иглийг цэнхэр өнгийн тэмдэглэгээтэй хогийн савнд хийн. Харин хүнсний органик хаягдлыг бороо өнгийн тэмдэглэгээтэй хогийн савнд хийдэг. Бусад хог хаягдлыг саарл өнгийн тэмдэглэгээтэй хогийн савнд хийдэг шүү хүүхдүүдээ. Хогийн сав маань энэ одоо бүгдээрээ бэлтгэгдсэн цаасан хайрцагаараа хогийн сав хийцгээе. Бичлэгээ хараад дагаад тэгээрэй. Хийсэн бүтээлээ баяжуулан чимэглэлээрээ эцэг эхчүүдээ хүүхдтэй туслаарай.